За найз минь, эмэгтэй хүн анхны болзоон дээрээ ядаж 10 минут хоцрох хэрэгтэй. Тэгэх юм бол нөгөө хүнд чинь бүр аймар гоё хүлээлт үүсдэг байхгүй юу? 11 minutes later. <laughs> Нөгөө өглөө унтаад хоцорсон. Унтаад хоцорсон юм уу? Нүрээ будаад хоцорсон. Нүрээ будаад хоцорсон юм уу? Round one. Өөдөөс нь харж байгаад уруулаа бүр нэг үнсмээр болтол нь будах хэрэгтэй. Чи нөгөө өнөөдөр гоё гонж өмсөж штэ. Аа тийм. Найзынхаа төрсөн өдөрт орчоод тэгээ явчих. За, хамгийн түрүүнд чи яах ёстой вэ гэхлээр костюмныхаа товчийг тайлаад өөрийнх нь чанартай цагийг харуулах ёстой. Гол нь сайн харуулах ёстой шүү. Энэ миний цаг байхгүй. Манай найз гэсрэн Австри нэм цагаан цаг. Астун уу? Аст. Apple Watch штэ. Ямар юм аа? Apple Watch. Round two. Энэ үедээ чи өөрөө ярих биш, зөвхөн түүнийг л сонсох хэрэгтэй. Round three. Эрэгтэй хүн чинь бас нэг тийм спортод сонирхолтой гэдгээ наад бүсгүйд харуулах хэрэгтэй. Хөл бөмбөг ч юм уу, сагсан бөмбөг ч юм уу. Юу л да. Би нэг спортод аймар сонирхолтой байхгүй. Тэгээ хөл бөмбөг ер нь тоглодог байсан, хичээлдэг байсан. Залуучууд бүгдээрээ спортод дуртай байдаг. Тэгэхээр чи спорт мэддэг юм шиг байх хэрэгтэй. Би ч гэсэн дуртай штэ. Тийм үү? Тий. Оо зү зү. Нөгөө LeBron James чи аймар лаг цөлдөг тий. Хэн? LeBron James. James. Джеймс цөлдөг үү? Тийш ер нь. Round four. За, энэ үе дээр амьтанд хайртай гэдгээ харуулах хэрэгтэй. Тэгэх юм бол залуучууд чамайг ямар өрөвч нинжин сэтгэлтэй юм бэ гэж бодно заа юу. Би нээрээ амьтанд тэжээдэг штэ. Нэг хоёр загас байгаа. Гэрт хайрцаг тэгээд тавьчихсан. Тэгээд гэрийн болно байж л байдаг. Чи ямар загас тэжээдэг? Ямар нэртэй загас тэжээдэг? Нөгөө юм иддэг юм дөө бараг. Round five. Чи цаадахыгаа юу ч ярьсан дэмжээл байх ёстой. Бүр надтай тэгэж харьцдаг юм даа. Аймар муухай гоцтой ёо. Бүр уус тийм хүмүүс би зөндөө байдаг шүү дээ. Аймар тэнэг юм тийм. Аа. Би жоохон жин нэмчих үү? Тийм биш дээ. Угаасаа аймар жин нэмсэн биш шүү дээ. Бүлт бүлт утсан юм шиг харагдаад шүү дээ. Round six. За одоо халамжтай сайхан ааштай гэдгийг харуулах хэрэгтэй. Энэ бол хамгийн чухал нь. За, энэ таны захиалсан кофе. За. Гар чинь ямар аймар хуурайшсан юм бэ? Би сайхан тослоод өгөх үү? Надаа гарын тос байгаа. Жоохон л. За. Хүш юу энэ аймар зөндөх явд юм чинь хөл чинь бас өвдөж байгаа зү. Гайгүй. Ийш суучуд би хөлөж бариад өгөх үү? Үгүй яах юм бэ? За зүгээр. За. Зүгээрээ. За зүгээр. Баярлалаа за. Би хөлөж барьж чадах шүү. Final round. За одоо болзооны төгсгөлд чи зүгээр л тооцоо хийхийг нь хүлээгээд хөөрхөн царайгаа гаргаад л сууж бай. Одоо чи өөрийгөө ёстой жинхэнэ эрийн хугархай гэдгийг харуулах ёстой. Болзооны төгсгөлд тооцоо хийхээр бол бүгдийг чи хийх ёстой шүү. Тэнэгтээ ч нөгөө бүхнээрээ хийлгүй. За. Би тооцоог төлчих. Би нэг HiPay гэдэг энэ аппликейшнаар яадаг байхгүй юу? Энэ кофе шопуудаар үйлчлүүлдэг байхгүй юу? Эднийх байнга кофе шопуудаар олон төрлийн хөнгөлөлт урамшуул зарладаг байхгүй юу? Тэгэл би эднийхийг хэрэглэдэг. Чи надад уусан кофе чинь болохоор бонус. <laughs> Бонусны кофе уусан шүү дээ чи яг үнэндээ. Чи наадхан дээр нэг жоохон тоглож штэ. Ой. Тоглоод байгаа шүү дээ би. Шатсан. Баярлалаа найз нэртэй. Ята т т т т ус. Болт т т т. За энэ нь шүү дээ. Энэ юм зэрэг гараа. Би ямар тарган байна уу? Эмэгтэй хүн анхны болзоон дээрээ ядаж 10 минут хоцорч очвол аймар зүгээр. Тэгэх юм бол аймар гоё хүлээстэй үлдсэн. Яа. Хүлээлт үүссэн байхгүй юу гэж хэлэх Би яа намайг Аймар гоё энэрэнгүй өрөвч сэтгэлтэй юм бэ гэж бодно. Тийм ээ. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.